За сайн байцгаана уу? Кино Reaction-ы 20 дахь дугаар ингээд хэлж байна. За өмнөх дугаар дээр бол киноны үнсэлтүүдийг төвөрлөн оруулсан ба. За энэ удаагийн дугаар дээр бол киноны алдаануудыг төвөрлөн оруулж байна. За тэгээ бас нэмэлт нь хэлэх зүйл байна. А яагаад энэ киноныхад үсгийг ингээд болонд нь жижигнээр оруулаад байгаа юм бэ гэж хүмүүс зөндөө ихээр асуусан. Энийг одоо би коментэр маш олонтой хариулсан. Хариулаад хэлсэн хүмүүст ойлгохгүйсэн. А томор гаргачих юм бол энэ нөгөө нэг YouTube-с copyright claim хийгээд одоо дүрсийг блоклоод одоо гаргаж харуулах боломжгүй болно. Тийм учраас ингээд танигдуулахын тулд альбаар жижиг хийж байгаа. За мөн хойтлынхаа энэ пон бэкграундыг бол одоо ингээд нэг хөдөлгөөнтэй, нэг өнгө мөнгөтэй юмар тавиад байгаа тийм учраас шүү. Яг л энэ дүрс таних алгоритмыг одоо сааруулж яана л гэсэн үг. Жижигээр тавьсан ч гэсэн одоо баригдаад байгаа л та. Тэгэхээр одоо улам жижиг хийх юм болгочихвол бас хүн харж чадахгүй. Юу нь бол YouTube-с та бүхэн өөр reaction хийж байгаа видеонуудыг харсан бат дандаа л нэг булнд нь байгаад байгаа зайлх чижиг гинэр те тэр ч юм уу тийм учраас таахгүй юу. За ингээд кино руу орцгоё. За эхний кино бол 1995 онд гарсан хатан зүрхтэн кино байна. Mel Gibson найруулсан. За тэгээд цаашлаад гол дүрийнд нь тоглох олигтой жүжигч олдохгүй болохоор манер өөрөө гол дүрд нь тоглолцсон. Тэгээд producers ийм кино байгаа. За энэ киноны энэ хэсэг дээр тулааны айрам гүйж байгаа хэсэг дээр нөө уртлын урталд явж байгаа нөхөр ээ хөрхий ирдэн бамбар өрцөн юм уу да бүр удаашруулаад дахиад нэг харъя. Одоо энэ бол яг хүнд металл зэвсгэл байх ёстой л доо тэгсэн чинь тэгээд хөнхөө ирдэн сүх барьцсан юм аа. За энийг бол кино үзэгчд бас гэрхаагаар ажилласан. Зүгээр олонний хэсэгт бол ингээд хиндэ үзэгчд бол нэг анзаараагүй. Энэ чинь хүүхд тахт л үзэжсэн. Гэтэ айгүй гоё кино шүү дээ. За чааш нь явуули тулдаан болж байна. Мөртөн зэргүүд дахгүйж байна. Тэгсэн чинь цаатлын булданд нь дээр үеийн дундад зууны үеийн кинон дээр автомашин зогсож байх юм аа. Шаар юм аа. Ингээд машина тавих бүх зүрхтэй юм бол одоо ерхий зурглаач л байх л та. Тэгээд өөрөө зурглаач хийж байгаа болохоор тэргээд энэ ч бас том алдаа л да. Машин оруулцдаг валарсан. За, ингээд нэг киноны нэгэн дүрс байна. Мел Гибсон мэн гарч ийн. Тэгсэн чиг цаагуур нь орчуугийн хувц хөрөн малгайтай нэг өнгөрөө өвчлээ шүү. Көм юу гэж байсан? Өлсөд хоол руу өвжсэн болов уу? Гидсэн өвдөд 0 руу өвжсэн болов уу? Бүүмтэй. Киноны дүрснээр орчдөг дараа нь алгуулсан багтай нөхөр. Хөө, за 1993 онд гарчсан Jurassic Park кино харагдаж байна. Найруулагч Steven Spielberg найруулсан. За энэ галтгооны хаалгаар нөгөө динозавр маань орж ирж байна. Гэхдээ тэгсэн чинь нэг гар орж ирээ сүлийн дарчдаг байгаа. За паузж байгаа харъя. Пауз авч байгаа харъя. Энэ цаатлаас нь кино баг нь хэлсэн л байх л та одоо. Өө наад динозавр чинь толгой доошо унжаад унлаа аль уу дээшлүүлээ гэсэн зүйл нөхөр гарч ирсэн. За одоохон гээ сүүлээс нь дарч гараараа сайхан дарцсан. Тэр хэсэл харагч ил юм л да. Гэтэ энэ кинон дэр яг хүмүүс анзаарахгүй байх гэж оролцсон ч баймаргүй юм да бас тий сони. За Batman Dark Crisis. Batman Dark Knight Rises. Найруулагч Кристофер Нолны 2012 онд гарсан кино. За энэ дээр нөгөө нэг дээрэмчтэн зодлож ирсэн аа. За өө хөөрхий сайхан гар. Бэтменд хүрлэхгүй акшн унчиж байгаа юм л да. Айгүй бол одоо найруулагч цаадлаас нь зургийн дараа хэлсэн. За одоо юу гараа? Цохиулаад унаарай гэсэн чинь нөгөө хэл цагаа олгоор хашгирдэж шүү дээ. Тэр хашгирсан чинь амжаагүй мэнэр хөдөлгөөн цохиулж амжилгүй акшн саваад унчлаа л да хөөрхий. Зүгээр газарт хий ундаг нас ямарч контакт хөөр. За энэ бас нэг жижигэл алдаа юм дөө. Хөө. За 2002 онд гарсан Гладиатор кино Ридли Скотт найруулсан баг. Энэ кино ч н одоо харж байгаа. За хараараа тэр ээ хөөхий киноны бүхэл бүтэн болонд нь камертай, зураглаач, туслахтайгаа юу гэдэгэ гарсан байж тээ тэр Дэвийн кино Джеймс Мэнс бодоолк өмсчихсэн. За дараагийн үзэгдэл тэр өө за эгч. Уучсан цэвэр усныхаа цавыг ухаандаа нуугаад далдлах гэж байгаа царай юм аа да чаашаа тавьж дээ. Тэрэн дээр кинонд бичигдчихтэй. Өөрхий. За дараагийн Роми эцэг гүрний морин дэрэгтэй явж байгаа хэсэг дээр за энэ цэргүүдийнх нь ээ гутлын улыг таах уу харж байгаа. Үнэхээр их хангам сайтай байгаа юм аа. Оюуд толгоос илүү бараг чанартай гутал харагдаж байна уу юу хэний уланд бол. Бас л анзаарагдаг бол орчих ч тээ. Тэгээ энэ Гладиатор кино чинь таах хүн санаж байгаа бол одоо энэ өнгөрч чонд гарсан Джокер киноны гол дүр
Окин Феникс жүжигчин маань энэ кинон дээр нөгөө космос хиний дүр үлээ тэр бүтэж гардаа штэ. За ингээд цааш нь явъя. Оо за жинхэнэ хүүхд тахт үздэг байсан Индиан Джонс кино гарч байна. За эн чинь бол одоо франчайз хэдтэй гарсан байгаа. За энэний 1984 онд гарсан ингээд ах эн чинь хүүхд тахт салахгүй үздэг гэж хэлээ. Тэгэд нөгөө нэг оддын дайны найруулагч Джордж Лукас ч одоо энэ киног найруулсан шүү дээ. За киноны үзэгдэл дээр манер ингээд санагчтай хамт ингээд нэг аяг тагшин хүн төр цунаа. Тэгсэн чинь киноны болонд нь тэр цааталт нь оо нэг киногийн нөхөр цаа жишмчүү тэр хамар маврынхаа үсийг ухтсан шиг сайхан явж байна тэр хараа. Яг наран тул дээр явж байгаа ш юу ч олоогүй ч тэр юм хүм үзчих гэсэн. Ком ин кинод ингээд оролцдог. За 2012 оны Avengers за энэ дээр Black Video ингээд байцаагдаа тэгснэ өөрөө сандалтай байж хүмүүстэй зодолтой лаглаг ирчүүдийг унгаад баллаж байгаа юм тэгс чи оо алт юм байна энэ дээр харж байгаа тий түүний үс бол зэвсэг юм аа баг лээ зүр үсэрээ ганцхан ингэж хүнийг нудраад алчдаг за баг магадгүй гэхдээ яг тий нүдрүү нүс орсон байж болох юм тий тэгтээ л бас паналтай зур явалт болж байгаа хөө үгүй тэр хараач хүчрэх үстэй юм аа Scarlett Johansson Charlie and the Chocolate Factory гэдэг кино байна 1971 онд гарч ирсэн энэ бол бас хөөрхөн кино тухай хүүхд багтлаас үзэж байсан тэгэд найруулагч Тим Бертон сайжруулад 2005 онд тагж нэг бас нэг шинэ хөлбөрийг гаргасан за энэ киноны нэг хөөрхөн юм байгаа ингээд хүүхдүүдэд лангууны араас шоколад өгөөл энэ шоколад өгөөл тэгснэ лангууныхаа тавцаг нээж байгаа хүн ордог гэсэн. Та нар ор сонирхох үйлдвэр сонирхох үгэл. Ее хөөд тэгсэн чи тэр нэг шаргал өстэй жоох охны ирүүгэн цохоо ийцсэн. Юу? Хилээ ингээ хийжсэн бол хилээ хацгаар бүр чанга зөксөн биш. Тэгтээ охин бас хэрэглэн байна. Гяс толгоогоо дотч авч нь юу ч болоо юм шиг. Тэг кино зураг авт болж болох бас гүрийгэл өнгөрсөн байх та. Бодит амьдрал дээр л өвцөн байх та. Ирүүгэн пат эдэл цохдог шин. Сайхан гар юм аа. Оо за Джеймс Бонд. Джеймс Бонд цувралын эн чин 5 дахь кино хаа you only live twice гэдэг энэ кино эн чин одоо Джеймс Бондын цувралын 5 дахь кино мэд 1967 онд гарсан одоо Джеймс Бонд чин 25 дахь ангины одоо энэ жил гарна шүү дээ тий жүжигч нь Дэниэл Крейг тоглож байгаагаар за энэ Джеймс Бондын цувралын эртний анги байна энэ анги дээр нэг дайсны эсрэг талын нөхөр нэг соривт ингээд цагаанч биш саарч биш нэг тийм зэгэл муурал ингээд тэмэрчсэн илээд байгаа маа тэгсэн чин нэг юм юм дэлбээд эцэгтэй үр нөгөө муурна өөрөөс нь зүхтахад үнс тарж байна мэ. Манер араас нь бүр ингээд хүчил үзүүлсэн амар чанга барьчихсан явуулахгүй нөгөө муурна бүр тарчилж өглөө тэр амтны ирэх ашиг хамгаалагч пета байгуулах юм бол харсан бол боож өгөхөр юм болж энэ да. Номжин тэр бас харсан бол бас дургүй хөрхөл ахалта яма муур хоёрыг зоовлоо гэд. Тэр хараач тэр За Карибын тэгсэн дээр юм чинь пүү энэ ч бас сайхан кино шүү дээ. Нийтдээ 6 цуврал гарчлаа да. За ингээд Ахмад Жак Спорогийн артл мөрөн дээгүүр нь өө хөөх юм энэ арай. Цааталт нь сайхан зүр кино зураг авч юу ч болоогүй шиг далаа мода заахс мос харцсан шиг өө сайхан наралцсан сууж тэр цагаан малгайтай орчин юувстай энэ хөр. Алтай байна уу. За Титаник кино бол ярих юм байхгүй сайхан кино. Тэгтээ бас нэг хилмэр нэг зүйл гарсан л та. Гэхдээ энэ яаж байгаа юм бэ? Джеймс Кэмерон ахаа энэ хараач. Киноны нөө ихэнх үеийн нөө дэлхийн хардаг хэсэг дээр энэ онгоцных нь хитэг тэр хэлбэр заа тэгээд татчих байгаа тэр зангууных нь юу юм уу? Шаал өөртгсөн чи хоёр дахь нөгөө нэг романтик нөгөө нэг үнсэлцдэг хэсэг дээр нөөсөн чи бас дахиад юу шаал өөрөлдсөн. Энэ хоёр бүр амар зөрүүтэй гарсан байна тийм ээ хэлбэр хэлбэр нь. За явах тээ тэгээд та хүн дүрснээс харж байгаа энэ хэсгийг Джеймс Кэмерон ахыгаа удаад нүдэнд ханиад өнгөрөө гэхгүй амар киноны алдаа ярддаг юм шиг. Оо та бүгжний хэзэн хүүхүү. Сайхан кино шүү. Энэнгүүр бас задлын ихэр бэлдээ л байгаа. Гэхдээ хувьсгалын тохироонд бүрдэхгүй байна. За энэ дээр манай хөвсгөр Сэм эхний кадр дээр эн чи одоо цавсныхан товч өөр өсч дараагийн кадр дээр нь дахиад өөр болчихдээ энэ нь яасан юм болов маш богино хугацаанд ингэ сонслон гэж баймаргүй нэг бол дараалан зураг авалт хийсэн юм болоо да эсвэл хоол идчихээд цамцаа сэт татсан юм болоо тэгэл ямар ч цамцаа сольчтэй энэ товчнууд нөр болчихсон
За энэ 2006 онд гарсан Мари Антуанетт гээд нэг юм кино байдаг юм аа, нэг юм ганган хувц хувцаага яхуулаад. За тэгсэн чинь өө сайхан өмсөж байгаа гутлуудаа ингээ яхуулж яллаа. Сольж өмсөж сольж. Тэгсэн чинь харж өө хөөх. Сайхан гараад аа. Конверс авчраад авчихсан дэр цааталт нарж байгаа санаар. Энэ айгуул нөө зураг автахын жүжиг чинь яг энэ кете өмсөж яаж гүйж ирэл хожигч гүйж ирэл найруулч нь алах гал. Мөн хүүрэн чи хайч чи гэсэн чи. За одоохон гүйтэ кете газ тааж тавьчаал энд нь хажууд нь орхицсан бэл үдээ оруулаа. Бодвол сайхан дунд зууны кинонд Кейт Конверс орчихсон. Оо за амд жинхэнэ 2008 онд гардаг жүжигчин Дэниэл Крейгийн тоглолтог Джеймс Бондын цуврал кино байна. Тэгсэн чинь арын үзэгдлэр нэг нөхөр оо за алддаг гарэ. Зүгээр хоос агаар шүрдээд иддэг гэсэн. Агарын тоосонцрыг багсгаар шүрдээд байгаа юм болгүй дээ. За киногийн юусан багалта шүр өгөнгөтэй. За нөхөр мөн чи олонны үзэгдэлтэй болон за ингээд шүрний шүүр битээ муухай олгочоор гэсэн чинь манай заа ангиудаа газар шүрдэхгүй залхуураад сайхан агаар шүрж ин л та энэ бас сайхан аа овоо гарч шүнээр оо за 2002 онд гарсан Spider-Man нь шүү дээ жүжигч нь Tobey Maguire тоглосон энэ нөөг гэрлийн лампыг авч шидсэн чи хагалчсан гэсэн чи аав гэч Мэрийн орж ирэнгүүтээ юу болоод юу ч болоогүй хаасан чи за тэр оо энэ хараа нөгөө ногоон нөгөө нэг хагалтдаг ламп байна энд дахиад бүрэн бүтнээр байсан биш. За магадгүй өрөөндөө хоёр лампттай байсан юм байл гүдэ. Эсвэл энэ хэсгийг хилж аваад дараагийн хэсгэн сүлж авсан байх л да. Гэтэ хүн аз гэрте хоёр ламп тавихгүй л баймаар юм гэдэг. За энэ бол бас нэг жижиг алдаа юм аа. Бүгшний эзний нөгөө нэг хоёр цамхаг гэд тэр анги нь байна. Энд дээр нөгөө нэг одоо манай нөгөө хин хоёр аа Мэри Пипин хоёр ингээд оркудаасаа бултаад мөлгөж байгаа хэсэг гарч байна. Тэгээ яваал. Яг дээрэс нь морь ингэж туурыгаараа малтж таарсаа. Тэгээ энэ ингээд үзэл алтан их харагдахгүй юу ч анзаарахгүй юу тий. Би ч гэсэн анзаараагүй. Тэгсэн чи яасан гэж дахиад ингээд гүйлгэ харсан чинь тэр дээр чи мүлгэж явахдаа ингээд гар нь ингээд боолттой байгаа байхгүй бооцсон. Ингээд тэмтчихээ тий. Тохоогоор мүлгэв. Тэгээ морь дээрээс нь ингээд туурыгаараа цомс туурыгаараа малтсан чинь шууд ингээд нүг нэг тайлж чадахгүйсэн нөгөө ууяга тас татаад аа гэ айцсан да. Айхар тэгээ юу чи юу хийсэй хийхэв дээ хүмүүс тэгээд гарынхаа нөгөө ууяг тайлцсан байгаа юм да энийг бол алдаа гэж хараад байгаа тий. Тэгээ хэрвээ тайлцчихсан бол өмнө мөлхөөс өмнө тайлцчихгүй яасан тий тэгээ морь харж гинт орилж хашгирч энэ төр. Тэгээ яг яг логикоор бол гарандаа хүлээтэ туулааш тий ингээд аа гинкэл өс юм байна л да. За за цааш нь үргэлжлүүлээ. Оо за жинхэн хүүхэд насны а дэлгэснэ салгадгүйсэн кино Хатуу Самар Die Hard. Одоо энэ яг нь буруу Монголчууд маань буруу орчууллаа тэгээ зөв ярьж ойлгодог гэж ингээд хилцүүлээ баг сурцлаа байгаа юм да нөгөө нэг галзуу урд гэдэг шиг үгэнд л орчуулга нөөр тий Хатуу Самар эн чинь 1988 онд гарсан юм байна. За баг намайг төрхөөс өмнө гарч ирсэн кино байна. За тэгээд гол дүр тоглолтог жүжигчин одоо Брюс Уильямс маань нөгөө нэг онгоцноос бууж ирээд тэр хөлөө амрах гэд хөл нүцэн сууж идэг. Тэгээд энэ үйл явдал өрнөждөг. За тэгэл киноны үйл явдал яваал яваал хэлсэн чинь манер ингээл байшин барилга дээр гүүж хараагаад ээ оймс өмсцэн байж таа гэдээ ингээд зогсоогоо харсан чинь энэ оймсын таах хараад гараа ягч оймс биш л тэ нөгөө нэг хөлний яг хэлбэртэй хөлний арьсны өнгөтэй тийм юм өмссөн юм шиг байна. Гэтэ энэ дэр ингээд яг оймс шиг харагдаж байгаа. Үндэ бол киноны цохол дэр хөл нүцэл гүгэдэг байгаа манер. Гэтэ яг Брюс Уильямс жүжигчтэй маань цагаан хөлийг бол одоо ингэж киног хайрлсан байна. За дахиад Avengers 2002 оны ангин гэсүг. Энэ дээр яа Captain America нөгөө харьяат энэ хэвлэл хэсэгтээ эвгүй бодууллаа та. Гур газар унтлаа. Тэгтээ яг хувцсны аваарлаар гайгүй өнгөрсөн юм шиг байна. Тэр хувцсыг хараад гараа хаяа хөөх нэлээд төлөгдөө язартал нь авсан биш үү? Хм. За тэгсэн чи дараагийн кадр. Хөө. Наара. Бүгд ямар ч урагдсан байхгүй болсон явж байгаа байхгүй. Тэгэхээр яг хуу Avengers-ууд мэн одоо лаг юм болохоор ойдлчнуудаа дагуулалаа явж идэх гэсэн үг л дээ. Маш хурдан оёс хэлбэд энийгээ тулааных нь хажигвар тий янцлцаж гихүүтэй. Яг хуу энэ бол бас нэг хөөрхөн жижиг алдаа л да. За Chronicle of the Narnia гэдэг кино байна. 2005 онд гарч ирсэн. Эдмунд цагаан шулуумтай байлдж байна. За тэгсэн чинь яа гарлуун хатгаа хийсэн өнөө шулуун байна. Оо тэгээд өмнөөс нь өрөвдөдсөн хараад дараагийн кадрт нь юу ч гар дээр нь зоог өгтөр яг гарных нь хажуугаар нөгөө нэг өмссөн тэр нэг хуугийнх нь тэрнгүү ингээд газар зооцсон байгаа хөөхгүй тэгэл
Миний нэг нэг лаг юу алгацсан юм шиг. Атгуулсан юм шиг жижиглээд байгаа маа. Энэ бол илт. Илт анзаарэгдсэн алдаа байгаа маа. Оо, за Harry Potter. Энд дэр нөгөө нэг Драго одоо нөгөө Harry Potter-тэй ширэн дээр хоорондоо нэг шившлэхээр тулддсан шүү дээ. Тэгсэн чинь манер унчтiin маа хөөх юм. Тэгсэн чинь оо, за энэ хараад байгаа цааталт нь 2 дугаар зурглаач, туслах зурглаач бүрхэлдэг камертайгаа орсон явж идэг шүү дээ. Оо, яг ингэ шидтний сургуулийн сурагч айтэл явж байгаа юм даа. Сайхан гар юу ч болоогүй ч тийм. За, эргээд Гладиатор кино руугаа орж байна. Аа, тэгсэн чинь оо, за залтан гараад киногийнх манай Дашванжил Газин газыг авчирад энэ тавьсан байгаа байхгүй. Дараа харж байгаа зү юуралд нь сайхан гараад. Яг энэ энэ бол ил харагдсан л яг далдлахал байсан л төрөний Америк цэрийн гуталтай адилхан тэгэл харуулцсан л байна л да. Аа, юу вэ? Газыгаа ашиглаж байгаа гэхээр нөөч нь нэг морьор дахиж байгаа. Тэгээд тоо шороо үүсгэх юм бол тэр газ хий гаргаж доош нь пургиж шороо гаргаж байгаа юм л да. Тэгжл кинод ашигласан баг. За, Дашванжил Газ. Гладиатор кинондор орж ийхгүй юу? Оо, за Last Samurai 2003 онд гардаг. Эцсийн самурайгийн кино байна энэ дэр. Морь. За, тэгээд голдруучч морьноос буух юм. Яа, энэ магна дээр цагаан зурвастай хээр зүсмийн морь гэх үү дээ. Тэр арын цэргийг бүлдэгтэй хийчлээ шүү. Юу, ямар хөвцөн болоо. Зүгээр хөлрөмж биш, яг эмзэг цэгрүүн аваач тухсан хийчих юм. Энэ ямар харгис морь вэ? Хүн тамлаад. Яа. За, нэг өнөөдрийн дугаартаа нэг иймэрхүү алдааныг төвөрлөсөн байна. Өшөө яг алдаагаар дагныг үл эн чинь бүр маш их юм байдаг. Бүр кино болгонд бүр 10 удаа алдаатай бүр тусдаа бүр мэрхсэн сугууд өгд юм билээ. Тэгээ эндээс яг надад анзаарахдсан би өөрөө олж харсан ч гэдэг юм ийм алдаануудыг төвөрлж оруллаа. А, дараагийн дугаар одоо ямар зүйлийг оруулах тухай саналаа таа хүм бичээрээ одоо яг хүмүүс бичсэн тэ яг алдагдaltaй эсвүүдийг төвөрж оруулъя гэжсэн, үйлж байгаа эсвүүд гэжсэн. Яг тэдгээр дээр бас материалууд байгаа. Өөр бас сонирхолтой санаад бол та хүн бичихгүй тэр талаар нь би бас материал зүгдүүлээ, бас сонирхолтой зүйлүүд бол олж харъя. Ингээд дараагийн дугаар хүртлэе. Баяртай, удахгүй кино задлангийн бас нэг шинэ дугаар орох гэж байгаа.